Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр сандалтай йогийн дасгалыг гэрийн нөхцөлд хэрхэн хийх талаар дасгал бэлтлээ. Та сандал дээрээ ирмэгдэн суугаад нуруугаа цэх мөрөө суллан суусан байдлаас мөрний булчин суллах дасгалаа хийцгээе. Сунхалтын дасгал хийж байхдаа та амьсгалтайгаа хослуулан хийх ба амьсгалаа чөлөөтэй авч гарган амьсгал түгжихгүй дасгалаа хийнэ. Амьсгал авч гаргахдаа толгойгоо том тойргоор баруунаас зүүн, зүүнээс баруун тийш аажуухан эргүүлнэ. Хүзүү болон мөрний булчин суллаж байна. Дасгалыг 3-аас 5 тоонд давтан хийнэ. Дал мөрний сунхалтын дасгалыг хийцгээе. Амьсгал аваад гаргахдаа мөрний үеэр урдаас арагшаа эргүүлнэ. Амьсгал аваад гаргахдаа хоёр гарын алгыг авсран баруун зүүн тийш хазайлаа. Дараагийн дасгал нурууны үе болон нурууны нугалмуудыг сунгах дасгалыг хийцгээе. Баруун гараа сандалныхаа ард тулаад хазайлаа. Дасгалыг зүүн талдаа давтан хий. За, эндээс амьсгал аваад гаргахдаа нуруугаараа хөдийгээд амьсгалаа хэвийн авч гаргалаа. За, эндээс цээжээ эргүүлээд баруун зүүн тийш эргүүлээд нуруугаараа мушгираад нурууны булчин болон нурууны нугалмуудыг сунгалаа. За, эндээс баруун мөрөө зүүн өвдөгөнд, зүүн мөрөө баруун өвдөгөндөө хүргэж нурууны нугалан болон нурууны үеүүдийг сунгаж өгье. За, эндээс хоёр көлөө урагшаа чийгээд хоёр гараа холбон барьсан чигтээ хоёр гараа дээш өргөлөө. Амьсгал аваад гаргахдаа хоёр хөлөө нийлүүлээд цээжээ дээшээ өргөлөө. Хоёр гарыг хүзүүний ард бариад хэвлийн дасгал хий. Өвдөг тохой ойртуулаад хэвлийн булчин ажиллуулж өгье. Дасгалыг 15-аас 20 тоогоор давтан хийгээрэй. Хоёр гараа сандлынхаа ард тулаад нуруугаараа хотойгоод амьсгал аваад гаргахдаа цээж урагшаа. Ташаа болон нуруу сунгах дасгалыг хий. Амьсгал аваад гаргахдаа цээжин биеийг аль болох хөл рүүгээ сунгаж өгье. Сандал дээрээ ирмэгдэн суугаад хоёр гараа ардаа тулан нуруугаараа хотойгоод гэдийлээ. Нуруугаараа маш сайн дээш сунаад өгье. Хоёр гараа дээш өргөөд нуруугаараа сунлаа. Нурууны нугалан болон нурууны булчингууд маань суларч өгч байна. За, эндээс тонгойгоод нуруу болон мөрний булчингаа суллая. Амьсгал аваад гаргалаа. Өнөөдрийн дасгал үүгээр дуусч байна. Өнөөдрийн дасгалыг та дагаж хийснээр ширээний ард олон цаг суудаг хүмүүс байна. Нуруу мөр маань маш сайхан суларч амарна. Мөн нурууны бүх булчингууд маань суларч өгч байгаа шүү. За, дасгалаа дагаж хийсэн та бүгдээ баярлалаа..